Цоохор найз. Нэгдүгээр анги. Ээжээ, бослоо доо, бослоо. Алив, босоорой. Өнөөдөр хоёулаа хойлог авалж үзье шүү. Нээрэн үү, ээжээ? Би одоо амьтан авлаж болох юм уу? Мм. Ээжээ, хоёулаа уралдах уу? Үгүй ээ. Уралдъя даа. Намайг бариач, бариач. Хүлээ. Хүлээ. Тайван. Хангалттай дөхөж иртэл нь тэвчээртэй хүлээх хэрэгтэй. Ээжээ, бид яагаад бусад амьтад шиг сүргээр амьдардаггүй юм бэ? Бид бол нийт төрлийн араатнууд байхгүй юу? Байгалийг тэнцвэрээ хадгалахын тулд бидний бүлүүдийг өөр өөрийн эзэмшил нутагтаа идээшиж амьдрахаар зохицуулж бүтээсэн. Мий төрлийнхэн их цөөхөн билээ. Энэ болвол бидний гэр бүлийн эзэмшил нутаг. Бид энд байгаа гэдгээ бусаддаа мэдэгдэж, идэш болох амьтдаа хамгаалахын тулд байнга тэмдэглэж явах хэрэгтэй. Ээж! Үгүй байлгүй дээ. Хүмүүс ингэж ууланд ойрхон буудаггүй юм даа. Хүмүүсээ? Юу болсон бэ, ээжээ? Энэ юун чимээ вэ? Чимээгүй. Маргаашнаас эхлээд чи үүрнээсээ ганцаараа гарч болохгүй шүү. Хэзээ ч үү? Энэ хүмүүс отролж ил яваа байхаас. Удахгүй буцаад нүүдэлнэ гэж найдъя. явуулаад явсан бол таарах л байсан юм даа. Харин л дээ. Ээжээ, би ядаж цуг тоглох ах юм уу эсвэл дүүтэй ч байсан болоосой гэж өнөөдөр их бодсон. Ээж нь маргааш илүү хол явж янгир хайх болохоор бүр орой ирэх байх. Чи үүрнээсээ гаралгүй намайг хүлээгээрэй. Хүмүүс аюултай шүү. За.